18 найдас эхлээд том том дүнтэй мөнгөн дүнгүү тэр тусмаа тэр экспортыг дэмжигэрээ санхүүжилтээс эхлээд маш их том дүнгүүд зах зээл рүү ороод энэ дээр хэрэгжилтийн тухай ярианууд л яваад байгаа л да. Тэгэхээр яг одоо эдийн засагт том тоонуудыг ямар байна вэ гэхээр за уул уурхайн салбарын давмгаалчсан халамж урд өмнө хөөсөө хэтэрчсэн аль салбарууд ашиг олж байна гэдэг хэлбэл одоо оператор тэ дата суурьтай компаниуд нарай илүү ашиг олсон. За нэг хүнсний үйлдвэрүүд байгаа. Тэрэн дээр тэр архи зардаг архины бизнесийн ашиг нь бас дахиад даабалдаад өсчихсөн. Зүгээр энэ тоонуудыг харахаар яг өнөөдрийн Монгол улсын эдийн засгийн нөхцөл байдал уул уурхайгаа тулгуурлсан тэр улам давмгаалсан. Тэрэндээ тулгуурлаж одоо дахиад тээвэр логистикийн хувьд хил дээр гасчихсан. Тэгсэн мөртлөө тэрэндээ тулгуурлаад зээл авсан. Тэрийгэ халамж тараасан, тэрийгээрээ сошиал дата гэдэг нь баг ард иргэд нуцаараа оролцсон, архи илүү уусан. Яг одоо эдийн засгийн тоонуудыг харахаар ийм л тоонууд л саяны яг нөхцөл байдлаар ингэж харагдаад байна л да. Аль салбарууд нь илүү ашиг, за тэр банкуд нь илүү ашиг болсон. Би банкн дээр тэр хэдийн хэмжээний ашиг болсон дэлхийн зах зээлтэй холбоотой гэхээс өөр тэр банкны салбарын ашиг чинь 100% өсчөд байгаа нь та нарын хүсчээсэн бодлогын үр дүн юм уу гэдэг утгаас нь л асуусан л да. Эдийн засагч одоо хоёр зүйлийн хоёр жилийн байд дунджаар харивал одоо ноёлын тухай ярьж хахад хасах тав нэмэх хэдэж байна уу. Тэгэхэд нэг салбар чинь 100% өсөд байгаа. Тэгэхээр энэ бүгдээс харахад яг одоо тэр Монгол банкнаас хэрэгжүүлж байгаа энэ том том бодлогын үр дүнгүүд чинь сайн тал руугаа зарим нэг зүйл тэр экспортын болоод зарим нэг зүйл уул уурхайн бус экспорт болоод олон зүйлүүд чинь тийм сайн тал руу хөдөлгөөн ерөөсө харагдахгүй байгаа юм л да. Яг одоо юм чинь мэдээж нэг өрөөс авч байгаа юм шиг гэдэг шиг сайн сайхан зүйл мэдээж болчих. Тэгтээ хандлага бол одоо ерөөсөө яг тэр аль салбар илүү өрөвтэйлтэй бүтээмжтэй ажиллаж яана гэдэг. Тэгэхээр илүү бодлогын чиглэлүүд нь энэ чиг